Монгол улсын засгийн газар бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал. Хойд бүс. Эзэн богд Чингис хааны үлдээсэн гүрэн улсын хоймор эрэлхэг Чингүн жувын уухалсан түмэн цэргийн хойчос цэнхэр нүдэн гаригийн цэцгийн болсон усны орон цэлмэг номин тэнгэрийн хэцэн болсон уулын орон дээш дэлгсэн алга шиг буудаа халиурсан булган дээж хийсэн аяг шиг оюу хадгалсан орхон бурхан дөргсөн хадаг шиг буйны даллахтай хөвсгөл зэнд минь буусан Монголын чанд мань болсон хойд бүс хамтын хонхоо зохиж хөгжлийн хитэ цахилаа. Хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаан.